Түүний юу юм бэ? Энэ танклаар уншсан. Уншсан бол энэ дээр юу коммент дээр юу гэсэн хэлээ би алаа уншихгүй. Энэ 8000 би бараг хэлэх дуртай. Энэ мал гэж хичээсэн 8000 гэдэг тийм авах уу гэж надад асуусан гэсэн чинь маш амар хараад. Тийм. Авах нь үгүй авахгүй гэвэл авахгүй гэвэл чи шал тийм хөрлөмөр л гэдэг авалж байгаа гэж бодоод би тэгж хэлнэ гэж бодсон. Ингээд энэ тавч авч игээд шууд авсан. Майкл Бани мани гэсэн. Майкл Бани мани гэсэн байдаг юм биш шүү. Бити нэг юм биш юм хараа зогтод. За тэгээд чиг жоох шууд бичлэгэнд оръё. Энийг бичлэг марцваа. Тэгэл оны та нарт бол уншиж өгөх. Тэгээд та нар бас жоохон авахгүй байж магадгүй. Бити. Яг би энийг хэлчихээ заа. Энэ тэгвэл энэ харагдахгүй. Стресс гэж байна. Стресс их нэг хэлчихье. Тэшүү задлын сайн юмнууд унсан өмнөөс унснаас нэглээ. За энэ дээр намаа Монгол гэдсэн маань энэ дээр дсэн Монгол гэдсэн маань. За энэ Монголны тугтай юм байна. Ингээд дуусчлаа. Ингээд ийм байна. Дараачих нь энэ бол нэрээс үлэх. Тэгээ хүүгээ хүү өдөөд юм хайсан. Яа энд нөө энэ бол нэлээ стресс амар гоо тайлж өгч байна. Энэ би бол би 10-аас 10. Энд бол 10-аас тэд. Яа. Энэ миний энэ л тавьчихсан. Миний тэнгэсгүй шиг. Энэ амар гоё дугаараад байна. Дараачих нь мэдэнэ. Английн туг байна. Та нар мэддэг гэж магадгүй. Англи Монголын туг байна. Энэ байсан, яаж ч юм энэ байсан. Би жоохон зураг харсан шүү дээ. Энэ хараагүй. Энэ хартаа. Энэ ийм байт юм аа. Энэ англи гэдэг бичлэг та нар харагдахгүй энэ амар харагдахгүй англи гэдэг тийм аа. За англи юм бач үзье. Бас яг юм бэ. Яа. Энэ бол энэ хоёр бол 10-аас 10. Энэ гоё. Энэ бол яа. Тэн дээр нэлээд эдээ оноо авах уу? Нэг 20 он авч байна одоохондоо. Дарч нь юу чадахгүй. Англи, Монгол би хата энэ хоёр гарч ирэх маа. Хоёр нь гарч ирэх магадaltaй юм тэгээ энэ хоёр гарна гэсэн байна. Яг энэ хоёр гарч ирсэн байна. Тийм гоё. Тийм энэ хоёртой адилхан. Энэ одоо энэ тем их таалагдсангүй. 9.5. 29.5 болчлоо. 29.5. 29.5 одоо энэ 15. Хэдий 15. 15 зүгээр. Я зүгээр 15 та. Яа 30. Нэл. 37 наалаа таа. Бараг л нэг гэсэн. Энэ 5 гэсэн үг, энэ 10 гэсэн үг, энэ 10 гэсэн үг, энэ 5 гэсэн. Энэ бас нэг юм шиг. Энэ хоёр бол бид нар оролцсон. Энэ хоёр. Ийм бити байгаа ч. Тэгсэн энэ дээр ингээд ингээд squishy stress тавих гэж байна битцсэн байна. Одоо тэр жоо та штэ. Та штэ. Бас бас нэг юм юм заа штэ. Ямар усын туг хийлмээр байна? Comment хэсэгт бичээрэй. Бичээрэй.